сурах хүүхдийн сурлагын чанарт шууд нөлөөлдөг. Тэгвэл хотын хаанч сурч байсан боловсролын чанарын ялгаа гарахгүй байхад чиглэсэн төсөл хэрэгжнэ. Боловсролын яам хүүхдийг ивэх сангийн дэмжлэгтэйгээр 3 жилийн хугацаанд сурагчдын дунд тэгш боломж бүрдүүлэхээр зорж байна. Гэр хороолол, хотын төвийн сургууль гэж ялгалгүй ижил тэгш систем үйлчилдэг болно. 5 сая ам долларын буцалтгүй тусламжаар сонгогдсон сургуулиудын үдийн хоол, сургалтын хөтөлбөр, сурах орчныг ижил төвшөнд хүргэнэ. Тэгш хамран сургах чиглэлээр Хан Улд Дүрэг болон Сүхбаатар Дүрэг, мөн Архангай, Сэлэнг, Сүхбаатар зэрэг 18 аймгийн сургуулийн 4600 багшийг чадварчлуулахар төлөвлөж байна. Сургалтын үр дүнд хөгжлийн бэрхшээлтэй 742 баг болон дунд ангийн 130 мянган сурагч үр дүнг нь хүртнэ. Харин сургуулийн үдийн хоолны чанар стандартыг сайжруулах хоолны мэрэгжилтэн бэлтгэх хөтөлбөр Улаанбаатар хотын 15 орон нутгийн 30 сургууль хэрэгжих юм. Мөн хосолсон сургалтад нийслэл орон нутгийн 50 сургуулийн 5000 гаруй сурагч, 500 эцэг их, 1000 гаруй багш, 100 гаруй удирдах ажилтан хамрагдахаар төлөвлөгдөжээ. Ер нь Монгол улсад их олон төсөл хэрэгждэг. Гэхдээ эргээд төсөл бүхэн бас амжилттай хэрэгж чаддаг юм гашуун сургамж бас байгаа. Тийм учраас энэ төслийг одоо маш амжилттай яг хүүхэд бүрт нь одоо тэгш хамран сурах боломжийг одоо боломжоор хангадаж чадахгүй байгаа энэ хүүхэд бүрт хүрсэн ийм сайн төсөл байгаасаа гэж бас хүсэж байна. Тэгээд зайдын үед бас энэ төслийн хэрэгжилтэнд бас онцгойлон одоо анхаарал тавьж ажиллана гэдэг бас та бүдэд онцлж хэлье гэж бодож байна. За төслийн грант эйжент буюу санхүүжилтийн зохицуулагчаар хүүхдийг ивэх сан ажиллаж байгаа. За энэ үеийнхээ хүрээнд манай байгууллага төслийн хэрэгжилтэнд мэрэгжлийн туслацаа үзүүлэх, санхүүгийн зохицуулалтыг хангах, за хэрэгжилтэнд хял тавих, за донороос тавигдах шаардлуудыг хангуулах, төслийн бичиг баримтуудыг мөрдөж үүсгэх хяналт тавьж ажиллах юм үүрэгтэй юм аа. За энэ төсөл 3 жилийн хугацаанд үргэлжилнэ. Төслийн үр дүнд хүүхэд бүр байгаа орчин нөхцлөөс үл хамаарч сайн боловсрал эзэмшихээс гадна сургалтын тат орчинд суралцсна. Мөн бага ангийн хүүхдийн үдийн хоолны чанарын асуудалч сайжрах боломж бүрдсэн. 19 цагийн мэдээ